За төсвөр байна уу гэдэл төсвийн төсөөлөл төсвөө ярихлаар нүүрс, бензин, дос гэл ингээд ярддаг. Одоо гол санаа бол энэ хөдөө аж ахуйн салбар малын гаралтай түүхэд махны үнийг чөлөөлмөр байна. Засгийн газар одоо энэ төв орон газрын хүмүүсийн одоо жагсаалт цуглаан инфляц гэдгээс айж энэ махны үнийг одоо барьдаг. Засгийн газрын шин сэргэлтийн бодлого тэгэд орон нутгийг дэмжих энэ асуудал бол төвлөрлийг сааруулах, энэ төвжирлийг сааруулах, за инфляц, энэ их хотын нэрүгэд ингээд олон зүйл байдаг. Гэтэл орон нутгад одоо төвлөрлийг сааруулах эдийн засгийн баат суур өсөх гол шалтгаан бол хөдөө аж ахуйн салбар түүн дотроо махны л үн байгаа шүү дээ. Тэм учраас гадагшаа гарах махны экспортыг богино хугацаанд хийх, за хойшо Оростой хийх махны татварыг тэглэх, багасгах, мөн одоо энэ махны экспортыг зоригтой дэмжиж энэ одоо махны үнийг өсгөх хэрэгтэй. За дээр нь тэгжиж одоо энэ орон нутгийн эдийн засгч нь бол сэргэнэ. За мэдээж боломж багтаа дэтгүр дэтгэмжтэй дэтгэмж гэдэг юм уу, өрхөө орлого багтаа газрыг бол энэ шийдэж болно шүү дээ. Нөөцийн махараа гэдэг юм уу. Өнөөдөр бид нар даралтны эмийг өндөр үнэтэй бичиж өгөөд яг авахта одоо тэр боломж муутай хэсэг үл одоо хямд үнэтэй авч болдог шин. Тэгэхгүйгээр нийт одоо нялзаагаад энэ хөдөө аж ахуйн салбарыг боомлоод тэгээд ярих болохоор төсвийн орлого төлөлтийг ярих болохоор нэг нөөс ярддаг. Импорт ярих болохоор нэг бензин дос төлш ярддаг. Тэм учраас энэ махны үнийг чөлөөлөх юм бол хөдөө аж ахуйн салбар аяндад хилнэ. Аяндад хил. Тэгэхээр засгийн газрын энэ одоо зоригтой арга хэмжээг яаралтай авах хэрэгтэй байна гэж ингэж үзэж байгаа юм. За дээр нь төсвийн орлогыг нэг 100 орчим компани 90 орчим хувийн бүрдүүлж гин гэж хэлж байна. Гэхдээ энэ бол голдол төвлөрсөн газар Эрдэнэт, Улаанбаатар, Дархан гэх мэтээр хөдөөд энэ том үйлдвэрүүдийг бий болох дараагийн одоо 10 үйлдвэр, 50 үйлдвэр төсвийн орлогыг бүрдүүлдэг тэр 90% дорох энэ одоо нөхцөл байдлыг орон нутгад бий болгож ийж л энэ төвлөрс сар. Өнөөдөр бүх зүйлийг төвлөрүүлэн датчин. Орлогоч тэр хэмжээгээр төвөөсөө бий болгочих. Тэм учраас энэ одоо махны үнийг чөлөөлөх асуудал дээр засгийн газар онцгой анхаарах хэрэгтэй. Онцгой анхаарах хэрэгтэй. Зөвхөн төв орон газруудад одоо махны үн өслөө, инфляцийг нэмэгдүүлнэ гэсэн юм байдлаар асуудал дандаа ханддаг. Ингэж хөдөө аж ахуйн салбараас сэргээхгүй л одоо бид нар нэг уул уурхай энэ одоо аж үйлдвэрийн бүтээгдэхүүн гэдэг дээр зүйл дээр бол анхаарат эдийн засаг бол дөрвөтэй одоо солонгорч өгөхгүй, уул уурхайгаас салж өгөхгүй. Энэ тал дээр дараа дараагийн одоо энэ одоо төсөв дагсан хуулиуд дээр онцгой анхаарч өгмөр байна гэсэн энэ санааг илэрхийлж байна.